Исая 64-гийн 1-ээс 14 хүртэл унший. Исая номын 64-гийн 1-14. Эзэн үүнийг айлдаж байна. Тэнгэр болбоос миний сэнтий газар болбоос миний хөлийн гişгүүр билээ. Надад зориулж та нар ямар сууц барих юм бэ? Миний амрах газар гэж юу байх вэ? Энэ бүх юмсыг миний мотор бүтээсэн бөгөөд энэ бүх байхын байдаг болжээ гэж эзэн тунхаглав. Харин даруй гимсэн сэтгэлтэй үгэнд минь чичирдэг нэгнийг л би анхаарна. Үхэр алдаг нэг нь хүн алагчтай адил хургаар дахил өргөгч нь нохойн хүзүү мушгихтай адил эдийн өргөл өргөгч нь гахаан цус өргөж байгаа мэт үн нэртнэр санамж өргөл хийгч нь шүтээнийг атагчтай адил юм а тед замаа сонгодог бөгөө сэтгэл нь ёс бусаар баярладаг. Би дуудсан боловч хинч хариулсангүй, би дуугарсан боловч хинч чих тавьсангүй, харин тед миний өмнө мууг үлдэж хүсээгүй минь сонгосон учраас би мөн эрх хүслийг нь сонгож айдсыг нь тэдэн дээр авчирна. Эзний үгэнд шичрэхстэй түүний үгийг сонсох тун нэрээс минь болж та нарыг үзэн ядаж хавчдаг ах дүүс чинь эзэн алдарших болтугай. Бид баяр баясланг тан үзэх юмсан хэцгээч байна. Гэвч тэд ичих болно. Хотоос гарах их шүүгант дуу, сүмээс гарах дуу, чимээ болон дайснуудынхаа үйлсийг хариу барьж байгаа эзний дуу юм. Тэр эмхтэй дуншиж өгдгөөс өмнө төрлөө. Тэрээр өгдөөгүй байхдаа хүү төрүүллээ. Хин ийм юм сонгосон бэ? Хин ийм юм үзсэн бэ? Ганц өдөр дэлхий би болж чадах уу? Ганц мөчөлд үн тестэн би болж чадах уу? Сион дуншин эхлэмгцэл хөвгүүдэ төрүүлв. Би амсар дээр наваачаа төрүүлэхгүй байх уу гэж эзэн айлдаж байна. Эсвэл төрөлтийг өгчхөд би умайг хаах уу гэж бурхан чинь айлдаж байна. Иерусалимыг хайрлагчид бүгд түнтэй баясан сэнгэг түн түүний төлөө гашуудагсад бүгд түнтэй хамт хөөрөн баясах нь түүний тайшруулагч мемнес хөхөж садахын тулд хөхөж элбэг хангалуун алдарт нь баярлахын тулд юм. Учир нь эзэн ингэж айлдаж байна. Үзэгтэн би түүнд амар тайвны гол мэт үндэстний алдрыг үерийн ус мэт болгоно. Та нарын гар дээр, та нарыг гар дээрээ өргөн өвдөг дээрээ инхрийлнэ. Их хүнийг тайвшруулах адил би та нарыг тайвшруулж та нар Иерусалим тайвшрах болно. Үүнийг үзээд зүрх тань баясаж, яс тань урмал ногоо мэт сэргэнэ. Эзний мотор боолуудтай мэдэгдэнэ. Харин дайснуудаа тэр зөв үүснэ. Амен. Исаия номын 66-гийн 1-ээс 14 хүртэл уншлаа. Амен. Исаия номын 66. За энэ Исаия 66-ыг тайлбарлахаас өмнө урд нь бидний бас сонсох үгийг дахин жоохон номлоё. Миний хувьд бол ийм тийм зүйл бодож байгаад Исаия хизээ бичсэн юм болоо гэдгийг бол би бол манай ойролцоогоор манай эрний өмд гэж 800 900 гэж хэлж байсан. Та энэ бол цаг 800 900 жил биш байсан. За тэгээ Исаия бол 740-с 750 жилийн хооронд бол Исаия бол иш үзүүлэгчүүд энэ үгийг бол бичиж байсан. Тэгэхээр яхаар энэ цаг хугацаа ийм өөр байгаа юм бэ гэх юм бол энэ за ойролцоогоор манай 900 жил гэж пастор урт нь хэлж байсан. Тэр бол тийм биш байсан. Гэхдээ тэр бол тийм чухал биш байсан. Гэхдээ 740-с 750 жилийн хооронд бол бичиж байсан. Есүс Христийг ирэхээс олон жилийн өмнө. За 740 жилийн өмнө Есүс Христийг ирэхээс өмнө. За 700 жил хүртэл бол 740-с 700 жилийн өмнө бол энэ үгийг бичсэн. Тэгэхээр Исаия номыг харах юм болвол за тэгээд Вавилонд 70 жил боочлогдохоос өмнө Вавилон дотор бол Израилийн ард 70 жил боочлогдсон. Гэхдээ энийг
Вавилонд очиж буусдагтхаас өмнө энэ үгийг бол аль хизээний иш үзүүл бичсэн байсан. Исаиагийн хувьд бол энийг урдчлан бол иш үзүүлж энэ үгийг бичсэн байгаа. За тэгэхээр би Исаи номыг харахтаа Исаиаг харахтаа за зарим библи судлаач нэг ч хэлдэг. Энэ 66 ном байна. 66 библийн ном болол 66 библийн энэ бүхэл бүлгийн номтой болол ойролцоо байна. За өчигдөр бид нар Исаи номын 66 гарсан шин тэнгэр газрыг бол харсан. За тэгэхээр тэр газрыг харъя хэм болол газар бол энийг бол номоор харъя хэм болол илчлэлт номын сүүлчийн хоёр бүлгийг харах юм бол шин тэнгэр газар гэж бол гарч байгаа. Тэгэхээр Исаи номын мөн 66-гийн сүүлчийн хоёр бүлэг дээр бол гардаг. Илчлэл номын сүүлчийн хоёр ишлэл Исаи номын 66-гийн сүүлчийн хоёр ишлэлтэй бол ойролцоо байна. За тэгээ сүүлчийн Исаи номын 66-гийн сүүлчийн тэр ишлэлийг бол бид нар уншаагүй байгаа. За өнөөдөр орой мөн бас оройны залбирлаар дамжуулаад би Исаи номыг бол 66-г бол дамжуулах болно. Тэр Иесус Христос хэлэхдээ бол Исаи номын ос бол маш их хэрглэж иш үзүүлэлтүүдийг бол зохон дагалдагч нар ч гэсэн Исаи ном дээр бичсэн үгийг бол шинэ гэрэн дээр маш их хэрглэж байсан. Исаи ном болон маш их тодорхой эзнийг ирэх тэр өдөр болон эзний тэр цаг үе мөн түүгээр зогсохгүй дараа нь эзний хоёр дахь ирэлтийн талаар хүртлийн дээр маш тодорхой бичсэн байгаа. Исаи номын 66 ном гэдэг мэн шүүлтийн дараа болон тэр галт нуурын талаар хүртэл бичсэн байж тээ. Энийг бол Есүс мөн хэлж байсан. Тэр энэ Исаи ном дээр бичигдсэн байгаа. Яхаараа ингэж нэг нэгэнгүй бичигдсэн байна вэ гэхээр Исаи номыг бид нар болвол үрийн залбирлаар бид нар болвол Исаи номыг бол ер нь их алгасаагүй бол маш их чухал үг байсан. Исаи ном тэр энэ Исаи ном гэдэг маань иш үзүүлгийн үг учраас бол нэг нэгэнгүй ингэж иш үзүүлнэ гэдэг маань шин гэрээг бол сайн мэдэж байгаа учраас Исаи номыг бол мэдэж байна шүү дээ. Харин тэр цаг үед энэ үгийг хүлэн авахд бол маш олон хүмүүс мдээгүй. Яагаад тэгэхээр Вавилон руу 70 жил цөлөгдөхийн өмнө иш үзүүлсэн үг учраас тэр Иерусалим яхаараа ингэж нурж унахын гэж болоод бодож байсан байх. Гэхдээ сүүлчийн Исаи номын 66 сүүлчийн бүлгийг харах юм бол нэгдүгээр бүлэг дээр нэгдүгээр ишлэл дээр бол хэлсэн бай, Матай номон дээр мөн энийг л хэлсэн байгаа. За Үүс ном дээр ч гэсэн мөн Исаи 66-гийн нэг бол ерөөс Үүс ном болон Матай ном дээр байдаг. Эзэн үнийг альдаж байна. Тэнгэр болвоос миний сэнтий газар болвоос миний хөлийн гişгүүр билээ. Надад зориулж та нар ямар сууц барих юм бэ? Миний амрах газар гэж юу байх вэ? За Матай номын 5 дээр хэлсэн байна. За та нар тэнгэрээр бүгд тангарглаа. Тэнгэр бол бурхны сэнтий. За мөн газраар бүгд тангарглаа. Газар болвол бурхны хөлийн гişгүүрээ гэсэн энэ үг бол Матай номын 5 дээр болвол хэрэглэн хэлж байна. Тэгэхээр та нар тангаргалахдаа тэнгэр юм уу газрыг барьж бүгд тангаргалаа гэж хэлж байна. Бурхны үнэхээр амрах газар байна уу? Байхгүй шүү дээ. Мөнхийн бурхан. Тэнгэрийг бол бэлхам дүүр гэсэн бурхан. Тэнгэр бол бурхны дотор зүгээр л нэг хөөс. Энэ газар бол тэр тэнгэрийн доор маш их жижигхэн нүх. Энэ газар тэр энэ газар бол бурхны хөлийн гişгүүр гэж хэлэхэд бол дэндүү жижигхэн. За тэгэд энэ дээр бол харах юм бол энэ газар ямар их жижигхэн бэлээ. Тэгэхээр бурхны яаж хөлийн гişгүүр болох вүлээ? Маш их жижигхэн бол нүх. Харин тэнгэр бол маш жижигхэн тийм хөөс.
тэнгэрч гэсэн бурхны яа сенти болох уу, газар яаж бурхны хөлийн ишгүүр болох уу. Тэгээд энэ үгэн дээр харах юм бол миний мотор бүтээсэн бөгөөд энэ бүхэн байдаг болж гэж томхолоо харин бүтээл. Тэгэхээр энэ ертөнцийн дээр байгаа энэ бүхэл бүтээл гэдэг нь бурхны дотор байгаа жижигхэн хөөс. Тэгэхээр энийг харах юм бол миний мотороор бүтээсэн гэж байна. За хоёр дээр энэ бүх тэгэхээр би энэ дотор яаж байх вэ гэж за хоёр дээр хэлж байна. 266-ийн 2-ыг энэ бүх юмсыг миний мотор бүтээсэн бөгөөд энэ бүхэн байдаг болж гэж эзэн тунхаглав. Харин даруй гимсэн сэтгэлтэй үгэнд минь жишэрдэг нэг нэг л би анхаарнаа. Амен. Амен. Үгэнд минь жишэрдэг нэг нэг л би анхаарнаа гэж хэлж байна. Тэгэхээр би энэ ертөнцийн тэнгэр болон газар энэ бол миний хувьд юу ч биш ээ. Миний бол амрах газар ч биш боломжгүй. Гэхдээ би хинт анхаарал хандуулж байна. Хинт би анхаарал хандуулж хинт нэгдүгээр Коринт номыг харах юм бол та нар бурхны сүм гэдгийг мэддэггүй мүү гэж нэгдүгээр Коринт номд хэлсэн. Ариун сүнсний байх тэр байр шүү дээ бид нарын бие. Бид нар бол сүм. Тэгэхээр бурхан бол ямар зөрөх сэтгэлийг хүсч байна гэхээр харин даруу гимсэн сэтгэлтэй үгэнд минь чичирдэг нэг нэг л би анхаарна гэж хэлж байна. Аамен. Үгэнд минь чичирдэг нэг бурхны үгийг тунхлагтахад тэр үгийн өмнө бидний байр суурь ямар байна вэ гэдэг энэ дэр хэлж бурхан хинд туслах уу, хэнийг удирдах уу, тэгээ бурхан өөр хэвэл ерлийг хинд өх үү, бурхны хүч чадал хаанаас гарч ирэх үү, энэ болгон болвол маш их тодорхой харах юм болвол бурхны үгийг хүлээн аваад тэр үгийн өмнө бол зүгээр л нэг сургаал болго сонсоол чэйжлээл тэгэл чич нэг баг зэмжэр хэмжээгээр ойлгох бишээ. Харин үгийн өмнө чичирдэг нэгэн гэж хэлж байна. Тэгэхээр энэ үгийг ямар хөндлөж байна гэхээр бид нар энэ богино хэмжээний кинонуудыг харахад бол сая дээр үе хааны өмнө солонгостой хаадуудын талаар тэр үгийг драма богино хэмжээний кино их гардаг. Тэгээ тэр хаан бол ямар нэгэн тушаал гаргахад тэнд бол зогсоо тэр үг хүлэн авдгүй шүү дээ. Хаан болохоор таанда тушааж байна гэж хэлэхэд хин зогсоо. Аа за та хилээх гэдгүй шүү дээ. Тэнд бол ерөөсөө тэр хааныхаа өмнө өвдөг сүгдэн суугаад бүр толгоогоо бүр доош нь гулдайлгаад бүр нүүрээ бүр газарт хүрэх шахан байж бүр мөргөх хэмжээний хаан болвол амьдар гэх юм бол амьдрал хаан үнийг бол цаасад гэх юм бол тэгэл цааслагдал тийм цаг үе байсан шүү дээ. Тэгэхээр хаан намайг чи бол амьдрах юм бол амьдрна. Харин хаан намайг бол чи чамайг ялна. Чи үхнэ гэх юм бол баярлаа гэх тийм тушаалыг авснараа тэндээ чичрээд баярлаад надад ингэж тушаалыг өгсөнд бос томост бол ингэж тэгж хийгэж тушаагагүй хэрнээс надад ингэж тушаасан учраас баярлаа баярлаа гэж бол тэр хааныхаа тушаалыг сайн ч муу ч хүлээн авдаг вэ шүү дээ. А тэгтэл тэр хүн болсон хааны үгийг тэгж хүлээн авч сөхрөн барин үлээн авч чад цаг үе байсан бол одоо сүүлийн үед бол маш их өөр болсон биш үү? Ерөнхийдөө үг хэлэх юм бол тэр ерөнхийдлэглээ инглээ тэм ерөнхийдлэгчл мангар тэнэг гээл ер нь удирдахчныхаа төлөө бол маш их дайрдаг буруу тэм зүйлийг бол ярьдаг шүү дээ. Харин бид нар бурхны үг бид нарт үгээ хэлнэ бид нарт тушаахад харин бид нар тэр үгийн өмнө үнэхэр жичирч чадах уу?
чечрээл өвдөг сөгдөл. Энэ үг бол маш их эрхэм чухал үнцэнтэй үг. Энэ үг бол маш их чухал үг. Энэ үгээр бол бүгдийг бүтээсэн. Надад бурхан адилхан үгээ өгч байна. Надад үгээ өгч байна. Гэж үгийг хүлээн авч чадах уу? Тэгж хүлгийг хүлээн авч байгаа нэг нэг бол бурхан тэнгэр газрын тэр бодол байхгүй ч гэсэн тэр үгийн өмнө жичирч байгаа нэг нэг бурхан болов анхаарна гэж Исая 66:2 дээр. Тэр Исая 66 ном. За хэдэн жил болох юм бол хэдэн жилийн дараа Израильчууд Бавилонд ислэгдэн боолчлолоор явна. Тэгээд дараа хэдэн 70 жилийн дараа хэдэн олон жилийн дараа бол Есүс Христ ирнэ. Тэгтэл тэр үгийг хүлээн авах ёстой байтал Израилийн ард түмэн бол ямар тийм үгийг хүлээн авах тийм бэлтгэлгүй байна шүү дээ. За энд бол би тэр гайхамштай зүйлүүдийг хийнэ. Тэр энийг хин хүлээн авч ойлгох бэ гэсэн тэр өнцгөөс би өнөөдөр хэнийг харж байна? Би хэнд анхаарлаа хандуулж байна? Энэ үг, энэ үгийн өмнө жичирч байгаа хүн, энэ бурхны үг, чухал үг, энэ бүгд биелэгдэх үг, энийг хүлээн авч байгаа тэр нэгэнд миний зүрх сэтгэлд би анхаарлаа хандуулна. Амен. Исаи номын 66 болохоор 66 ном болохоор задгаа мөнгөний 100 мөнгөний хоёр тал шиг үгийг бол маш ихэрхэмлэн хайрлаж үгийн өмнө чичрэн хүлээн авч байгаа тэр нэгэн гэдэг маань тэр задгаа мөнгөний нэг тал харин эсэргээрээ энэ үгийг үл тоож байгаа нэгэн энэ үгийг үл тоож байгаа нэг ямар хүн бэ гэхээр 3-ыг харах юм бол 66-гийн 3 дээр үхэр алдаг нэгэн нь хүн алагчтай адил энэ юу гэсэн үг вэ гэхээр нүгийг үл тоож байгаа хүн ямар хүн бэ гэдэг энэ дэр хэлсэн байна. Үхэр алдаа тэр бурхны өмнө хичнээн өргөсөн ч гэсэн хүнийг алсантай адилхан бурхан бол хүлээн авнаа. Тэгээ тийм энийг бол бөө эрхэм жохлоор би чиний өргөлийг хүлээн авъя гэж идэгхгүйгээр үхэр алдаад өргөсөн нэгнийг бол хүн алсантай адилхан бурхан гэж харж байна. Энэ хоёрыг нэг нь үгийн өмнө даруй чичирдэг нэгэн тэр хүний зүрх сэтгэлийг хүлээн авна. Аль эсвэл бурхны үгийг үл тоогоод байгаа тэр нэгний нэгэн бол бурхны өмнө хичнээн тэр төрөнгөө тэр дахлаа мөнгөө өргөсөн ч гэсэн бурхан бол үл тооно. Тэрийг бол эрхэмлж жоохлох биш ээ. Тэр бол тэр шалтгаан нь юу вэ гэхээр бурхны үгийн өмнө тэр байж байгаа байр суурь маш их ялгаатай байгаа учраас бурхны үг гэдэг маань энэ үгээр бурхан бүх ертөнцийг бүтээсэн, энэ үгээр намайг аварсан, энэ үгийг би хүсэмжилж байна, хайрлаж байна, дуулууртай бай, энэ үг нээс өөр зүйл надад байхгүй гэсэн зүрх сэтгэлтэй хүнийг бурхан илүү хүлээн авч анхаарна. Тэгэхээр Исаи номын 66 бүлэгтээ Исаи номыг хараад бид нар бүгдийг харах боломжтой. Бид нар ямар байр суурьтай байж бурхны тэр гайхамшигтай үгийг хүлээн авах уу? Хүний үг, уус төр үг, хиний үгнээс илүүгээр бурхны үг бүгд миний бол би анхаарах хэрэгтэй. Өнөөдөр ч гэсэн мөн адилхан өнөөдөр бурхны хүсэл хийгдэж байна. Би бурхны үгийн өмнө миний зүрх сэтгэл ямар байх уу гэдэг нь маш их чухлаа. Бурхны үгийг хүсэмжлэхэд би бурхны өмнө ямар өргөл өрөх үү, бага зүйл өрөх үү, их зүйл өрөх үү гэдгийг бол бурхан би чиний өргөсөн зүйлийг хүлээн авч чамд би бол шагналыг өгнө. Шагналыг өгнө гэсэн үг байна. Өнөөдөр ч гэсэн бид нар ямар байр суурьтай эзний өмнө үгийг хүлээн авч яах гэдэг дахин хараад эзний өмнө залбирэн ертөнцид та бүгдийг ертөнцийг ялахыг хүсэж байна. Муу сүнсийг ялахыг хүсэж байна. Тэнгэр дэх бидний эцэг минь таны нэр ариунаар дуурсагдаж таны хаанчлал ирэх болтугай. Хүсэлтэн тэнгэр чихээ энэ газар дээр биелэгдэх болтугай. Өдөр тутмын юм даалахыг энэ өдөр бидэндээ өгөөч. Бид өртөнгүүдээ уучласныг аль бидний өрийг уучлаж биднийг сорилтнд бууруулаач. Бузар муугаас гэтлгээж
учир нь хаанчлал хүч чадал алдар цөр мөнхөд таны амен. Өнөөдөр та бүгдийг залбирахыг хүсэж байна. Өнөөдөр орой.